Сайн байцгаана үзэгчдээ та бүхнийхээ орой амгалан айлтгая. Нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. За тэгэхээр өнөөдөр бол дэлхийн нийтээрээ Мансууралтай тэмцэх дэлхийн өдөр болж байгаа. Тэгэхээр Монгол улс ч гэсэн энэ өдөрт холбогдуулан бас олон арга хэмжээг олон нийтэд зориулан хэвлэл мэдээллийн хэрэгсэл болон бусад мэргэжлийн байгууллагуудаар дамжуулан үзэгч та бүхэнд хүргэж байгаа. Тэгэхээр өнөөдрийн хэлэлцүүлэгтээ бид нийгмийн төлөөлөл болсон яг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг мэргэжлийн байгууллагын төлөөллийг урьж ирүүлээд байгаа. Ингээ ирсэн зочдтой танилцуулъя. Галийн ерөнхий газрын Галийн зөрчилдөд тэмцэх хэрэг бүртгэх газрын Харт амтны хяналтын албаны дарга Сүхбаатар, сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн донтолтын тасгийн эрхлэгч Инх Чимэг, Харт амх Мансууралтай бодисоос иргэдийг хамгаалах нийгмийн гүйцэтгэх захирал Лавгсүрэн, за цагдаагийн ерөнхий газрын Харт амхтай тэмцэх газрын эрүүгийн хэлтсийн тасгийн дарга цагдаагийн дэд турандаа Давааням, Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрүүл мэндийг дэмжих өвчлөөс урьдчилан сэргийлэх албаны эрдэм шинжилгээний ажилтан майз цэцгнаар ирсэн байна. Та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргэе. За яах аргагүй Мансууралтай тэмцэх дэлхийн өдрийг бол Монгол улсад ярихаас аргагүй бас ийм цаг үе байгаа, ийм нөхцөл байдал бас байгаа гэдгийг бол хэн хөнгөө мэдж байгаа. Тэгэхээр 18 оны эхний хагас жилийн байдлыг 19 оны эхний хагас жилийн байдалтай харьцуулаад үзвэл тоон үзүүлэлт бол бас баг зэрэг өссөн үзүүлэлттэй харагдаад байгаа. Тэгэхээр энэ дээр та тавчхан бас тайлбар өгөөч. Давааны юм дээр. Цагдаагийн байгууллагууд Харт Мансууралтай бодистой холбоотой гэмт хэрэг 2019 оны эхний 6 сарын байдлаар нийт 89 гэмт хэрэгт 188 хүн холбогдсон шалгагдсан байна. Энэ өнгөрсөн оны мөн үетэй харьцуулах юм бол гэмт хэрэг 7 нэгжээр буюу 2.3%-аар холбогдогч 2 нэгжээр тус өссөн юм үзэлтэй. Тэшний төрлийн Харт амх Мансууралтай сэтгцэд нөлөөт юм бодис байна гэдэг нь бол ер нь гараад байдаг. Тэгээ шинэ төрлийн ер нь ямар юм байна? Хуучин оны хуулиар гаалаар ч юм уу хил гаалаар нэвтрүүлэхийг оролцсон нөхцөл байдал эдэр бас ер нь өнгөрсөн онтой харьцуулбал ямар байгаад байна? Ер нь өмнөх жилүүдэд бодох юм бол 2018-2019 онд Монгол улсын хилээр хууль бусаар нэвтрүүлэхийг завдсан Мансууруулах болон сэтгц нөлөөт бодисын нэр төрөл бол нэлээд нэмэгдэж байна. Ялангуяа одоо яг урд өмнө улсын хилээр оруулахыг завдсан тохиолдолд бүртгэгдэж байгаагүй шинэ төрлийн сэтгц нөлөөт бодисууд гэж ярьдаг. Хвчлэн одоо хүчтэй үйлчлэгтэй бодисуудын хольц холимог бэлдмэл байдалтай, нийлмэл найрлагатай энэ төрлийн бодисууд байна. За мөн түнчлэн өмнө бүртгэгдэж байгаагүй одоо марихуанагийн төрлийн хүчтэй үйлчлэгтэй Мансууруулах бодис байна. За мөн одоо олсны ургамлын тос буюу хашишийн тос гэж ярьдаг. Эдгээр бодисуудыг одоо хууль бусаар улс хоорондын шуудан илгээмж ашиглаж нэвтрүүлэхийг завдсан ийм тохиолдлууд бол бүртгэгдсэн. За он гараад бол энэ төрлийн бодисуудыг нэлээд их хэмжээтэй ялангуяа одоо синтетик бодисууд за мөн түншлэн одоо хашиш бих одоо Мансууруулах бодисуудыг 3 кг хүртэл хэмжээгээр одоо хууль бусаар нэвтрүүлэхийг завдсан ийм тохиолдлууд бүртгэгдэж байна. Мансууруулах бодис сэтгцэд нөлөөт ийм бодисын хууль бус эргэлтээ тэмцэх үндэсний хөтөлбөртэй болсон Монгол улс тийм ээ. Үндэсний хөтөлбөртэй 2017 оноос 21 он хүртэлх. Тэгэхээр энэ хөтөлбөртэй болно гэдэг маань өөрөө ямар бас боломжуудыг гэдэг юм уу, ямар одоо сайн талуудыг бий болгож чадаж гин гэдэг нь амьдрал дээр харагдаж байна. Би одоо энийг лавсрангууд энэ асуултыг л тавих гээд байна л да. Ийм хөтөлбөртэй болсноос хөтөлбөргүй байсан үе хоёр тийм их ялгаатай юу? Явуулах үйл ажиллагааны хувьд 2000 оноос 2005 он хүртэл бас хөтөлбөртэй байсан. Тэгтэл энэ хөтөлбөр маань бол санхүүжилтгүй байсан учраас энэ хөтөлбөр жоохон явж байгаад зогсцсон. Одоо бол энэ хөтөлбөр яваад одоо бас нэлээ үр дүнд хүрж байгаа. Айлын газарт одоо лавартаар орж ирсэн гэх юм уу те. Сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв дээр одоо том програм хөтөлбөрүүд явагдаж байна. Манайх ч гэсэн сая одоо хууль зүйн яамнаас зарласан тендерт одоо ороод 2 багцад төрүүлсэн байгаа. Тэгэхээр энэ маань бас ингээд санхүүжилттэй болж байна гэдэг маань ажил бас урагшлах нэг хөшүүргэлтэй. Тэгээд өмнөхөөсөө бол арай л өөр болж бас ажил маань урагштай явж байна гэж үзэж байна. Давны дарга 2002 онд батлагдсан манайх хуультай. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт өнөөдөр яг хэрэгцээ шаардлагаас яг хангаж чадж гэнэ үү? Зарим мэргэжлийн хүмүүс бол одоо энийг бас шинжилсэн найруулга хийх шаардлагатай болоо цаг үеийн байдлыг харах юм бол шийдэр гэдэг юм ярьдаг. Хуулийнхан та нарт яаж харагдж байдгийг яг бодит байдалд яг энэ хуулийн дагуу үйл ажиллагаа явуулна гэхэд ер нь бас эргэлзээтэй ч юм уу өөрчлөх шаардлага үүсэж гэнэ үү? Ерөнхийдөө хууль зүйн дотоод хэргийн яамн дээр одоо тухайн хуулийг маань шинжилсэн найруулга
хийгдээ ажлын хэсэг гараад хийгдэд явж байгаа. Энэ маань өөрөө одоо нэлээд эцсийн шатандаа орсон хэлэлцүүлэх хэмжээнд хүрсэн байгаа. Энд бол одоо энэ төрлийн гэмтэртэй тэмцэх чиг үүргийн байгууллагуулан түүнээс өрсөн сэргийлэх эрүүл мэндийн байгууллагуудаас төлөөлөл оролцсон тухайн байгууллагуудын санал одоо нэгтгэгдээд хүрэгдсэн байгаа. Одоо тухайн 2002 онд батлагдсан сууль өнөөдөр 2019 он тийм ээ нөхцөл байдал маань яаж өндөрч байгаа байлаа. Шин төрлийн мансуурлах байцууд орж ирж байна. Энэ тухайн байцуудад хяналт тавих, хэн шалгах, түүнийг одоо хэрхэн аль байгууллага нь яаж хянахын тархаж устгалын талаар энэ Монгол улсад ургаад байгаа мансуурлах үйлчилгээтэй ургамлын талаар хэрхэн хяналт тавих чиглэлээр одоо энэ заалтууд бол шинэ хуулинд бол нэлээд наривчлаад ороо явж байгаа. Зарим нэг заалт байхгүйгээс болоод ч юм уу тийм ээ одоо яг нэг хуулийн хүрээнд галийн хянан шалгах ч гэдэм үү бусад үйл ажиллагааг явуулахад тулгарч байгаа асуудлууд нь юу вэ? Яг хууль эрх зүйн орчин талаасаа. За одоо Монголын гайлын байгууллага бол хэлийн тухай хуульд заасан дагуу Монгол улсын хэлийн бонд дах гайлын хяналтын бүс за гүний одоо гайлын хяналтын бүсүүдэд хяналт шалгалтын үйл ажиллагаа хэрэгжүүлдэг. За ингэхдээ одоо хуулиар тогтоож өгсөн дарааллаар хувилбал хэлийн одоо шалган нэтгүүлэх алба, за мэргэжлийн хяналтын алба, гайлын байгууллагаас тодорхой дараалтаагаар гарах урсгалт үйл ажиллагаа явуулдаг. За тэгэхээр үндэсний аюулгүй байдлын тухай хууль тогтоомжид зааснаар бол энэ хар тамхи мансуурлах бодисын хууль бус хэрэгэлтэд тэмцэх таслан зогсогчийн үүргийг хилдээр гайлын байгууллага өөрөө хэрэгжүүлж ажилладаг. Тэгэхээр өдийг хүртэл одоо гайлын байгууллагын одоо бидний одоо яг энэ хар тамхитай тэмцэх чиглэлээр хийж ирсэн ажлын туршлагаас харахад гайлын байгууллага маань эрүүгийн хуульд заасан, эрүүгийн хуулийн одоо 30 дугаар бүлэгт заасан, эрүүгийн хэрэг шийдвэрлэх тухай гэж байгаа шүү дээ. 30 дугаар бүлэгт заасан 5 төрлийн хойш хойш ажиллагааг хэрэгжүүлдэг. Хэрвээ гайлын улсын байцааг чанар шалгалтыг хийж явах явцдаа гэмтрийн шинжтэй үйлдэлээс үйлдэл илрүүлсэн бол түүнд одоо энэ 30 дугаар бүлэгт заасан 5 төрлийн хойш хойш ажиллагаа явуулаад цаашаага бидний одоо их хэмжээ дуустгаа гэсэн. За тэгээ энэ тохиолдолд бидэд холбогдох ажиллагааг явуулсны дараа харьяалын дагуу одоо цагдаагийн байгууллагууд эсвэл одоо тагнуулын байгууллагууд холбогдох одоо эрх бүхий байгууллагад прокурорын хяналтанд ор шилжүүлдэг. Цаг алдалгүй хэрэгжүүлэх ёстой. Ингэж яаж бас гэмтэргийн одоо шийдвэрлэлтэнд бас ач холбогдол бүхий мэдээллийг олж авах боломжтой ийм ажиллагааг гайлын байгууллагын зүгээс хэрэгжүүлэх шаардлага тулгардаг. Тийм учраас бас тодорхой хэмжээнд энэ ажиллагааг хэрэгжүүлж байгаа гайлын улсын байцаагч нарыг одоо эрх хэмжээгээр нь одоо хөөцлөн хангаж өгье. Өөрөөр эрх хэмжээг нь тодорхой түвшинд тэлж нэмэгдүүлж өгье гэсэн ийм байр суурьтай байдаг. Ялангуяа энэ хар тамхины хэрэг маань хөвчлэн далд нууц зохион байгуулалтын түвшинд үйлдэгдэг. Ийм учраас энтэй ч гэсэн тэмцэж байгаа бүх байгууллагууд бас тодорхой хэмжээгээр одоо жигд одоо эрх хэмжээтэй тэмцэл илүү үр дүнтэй байдгийг оноо хоёр хөршөөс эхлээд олон улсын байгууллагын туршлага бол харуулж байгаа. Энэ талаас бид нар бас ингээд зохих байгууллага хуулийн ажлын хэсгүүдэд бас саналаа тавьж явж байгаа. За харамсалтай бол дэмжлэг бол төдийлөн бас хангалттай биш байгаа. Майд цэцэг ихч бас энэ дээр саналаа хэлэх бах. Ер нь манай одоо яг хар тамхи мансууруулгын зүйгдийн сэтгэлээцэн төлөөт бодисын энэ асуудалд ингээд яхад хууль эрх зүйн орчин өөрөө хэр ээлтэй хамтарч ажиллаж байгаа байгууллагуудын зүгээс хуулийн хүрээнд одоо үйл ажиллагаа явуулна хэд одоо Сүхбаатар даргын хэлсэнчлэн бас ийм нөхцөл байдлууд эдгээр үүсдэг юмнуудаа та нар маань хоорондоо юу гэж ярьж байдаг вэ? Энэ одоо асуудал бол гол асуудал тийм ээ. Энэ 19 оны одоо мансуурлын эсрэг дэлхийн өдөр бол өнөөдөр эрх зүйд эрүүл мэндэд эрх зүй гэсэн юм сэдвтэй явагдаж байгаа. Тэгээ гол учир нь бол ерөөсөө энэ асуудал дээр нэг тал нь одоо эрүүл мэнд, нөгөө тал нь хууль эрх зүй тийм ээ. Тэгэхээр хамтын ажиллагаа бол хамгийн их чухал байгаа. Ялангуяа эрүүл мэнд, хууль сахиулах, тэгээ одоо нийгмийн үйлчлэгээ үзүүлэгч байгууллагуудын одоо цогц ажиллагаа нэгдмэл шийдэлд хүрэх одоо асуудал бол хамгийн гол байгаа. За тэгээд урьдчилан сэргийлэх одоо нийгмийн өөрсдийн одоо нийтийн оролцоо, тэгээд нийгмийн хамгаалгыг одоо бас нэгдмэл цогц байдалтай болгох. За тэгээ ерөнхийдөө бид нар мэдээллийг өгөхдөө ер нь зүгээр энэ тэгсэн ингэсэн одоо тий интернетээс гэхээсээ илүү одоо судалгаад суурилсан, шинжилгээнд одоо дүгнэлтэнд суурилсан ийм мэдээллийг нэмэгдүүлэх тийм ээ. Хүн амын мэдээллийг нэмэгдүүлснээр ийм мэдээлэл дээр үндэслэж үйл ажиллагаагаа төлөвлөх нь бол одоо бас их чухал байгаамаа тийм. Урьдчилан сэргийлэх ажил гэдэг дээр нэг хүмүүс бас мэргэжлийн байгууллагын ч гэсэн хоёр янзаар тайлбарлаад байдаг тийм. Бүх нийтэд энийг урьдчилан сэргийлэх тухай ч юм уу ойлголт мэдлэгийг нэмэгдүүлэх юм уу эсвэл зөвхөн зорилтод бүлэгдэх үү? Аль нь илүү үр дүнтэй вэ? Аль нь эргээд
сөрөг үр дагавартай бай, эсвэл үр дагаваргүй байж гэдэг юм. Ийм асуудал гараад ах шиг байдаг. Нааны дараагийн дээр санал байлгаж. Цагдаагийн байгууллагын зүгээс бол энэ төрлийн гэмт хэрэгээс өрсөн сэргийлэх бодлогыг бол зорилт бүлэг чиглэсэн чиглэлээр явуулах нь зүйтэй гэж үзэж байгаа. Учир нь юу гэхээр цагдаагийн байгууллага бүртгэж байгаа гэмт хэрэгт холбогдчдын насны байдлаар нь аваад үзэхээр 19-оос 35 хүртэлх насны залуус нийт холбогдогчдын 87 орчим хувийг эзлээд байгаа тийм ээ. Тэгэхээр ердөө энэ зорилт бүлэг буюу дээрх насны хүрээлийн залуус энэ төрлийн гэмтээс өрсөн сэргийлэх. Мөн нөгөө түгээр энэ төрлийн гэмтэр үйлдэж болзошгүй судалгаа бүртгэл авахсан хүмүүсүүд мөн энэ төрлийн гэмтэрэгт яаш итгэлсэн холбогдсон хэрэглэсэн талаар цагдаагийн байгууллагад бүртгэгдсэн мэдээлэл авахсан хүмүүсүүдэд өрсөн сэргийлэх чиглэлээр бодлого хэрэгжүүлж ажиллаж байгаа. Үндэсний хөтөлбөр хэрэгжиж байгаатай холбоотойгоор цагдаагийн байгууллагын харт хөнгөтэй тэмцэх газрын дэргэд өрсөн сэргийлэх тэнхимтэй болсон. Мэдээлэл сурталчилгааны тэнхимтэй болсон. Энэ маань өөрөө бас яг энэ зорилт бүлэг чиглэсэн ухуулгын нөлөөллийн ажлыг зохион байгуулах ийм сургалтын тэнхимтэй болсон. Энэ сургалтын тэнхмээр мөн энэ төрлийн гэмтэрхтэй тэмцэх чиг үүргийн байгууллагуудын аль багцыг чадварчлах чиглэлээр бас сургалт зохион байгуулад явж байгаа. За лавгсрангоо одоостой олон жил энэ чиглэлээр ажилласан үний хувьд энэ урьдчилан сэргийлэх ажлыг ямар хүрээнд яаж хийх нь илүү үр дүнтэй гэж таны одоо ажлын туршлагаас харагдаж байна? 3 чиглэл байх ёстой л да. Эхлээд одоо хязгаарлална. Хоёрт нь бол одоо нөгөө эрэлт хэрэгцээг багасгах. Гуравт нь болохоор юу одоо нийгэмшүүлэх тий. Өөрөөр хэлбэл хор хөнөөлийг бууруулах. Энэ 3 цогц үйл ажиллагаа жигд явагдаж сая урьдчилан сэргийлэх стандарт одоо биелж явах ёстой. Тэгжээж үр дүнд хүрэх ёстой. Тэр манайд бол хязгаарлаж чадж байна тий. Төсөл хөтөлбөр хэрэгжиж байна. Эрэлт хэрэгцээг бол багасгахад бас өмнөхөө бодвол нэлээ үр дүн гарч байгаа. Тэгтэл ч одоо яад гэхээр нөгөө нийгэмшүүлэх буюу хор хөнөөлийг бууруулах гэдэг асуудлыг бүр орхигдуулчихсан яваад байдаг байхгүй юу. Тэгтэл хэрэглэгч энэ дээр чи нөгөө хэрэглэгчийг нийгэмшүүлэх те хэрэглэгчдийг одоо нийгэмд яаж ажилд оруулахын тэр хүмүүсийг яаж одоо нийгэмд нь эргэж буцааж оруулахын те энэ асуудал нь орхигдож гээгдээд байгаа ийм байдал бол харагдаад байгаа юм. Нийгэмд одоо ингээд дондох эмгэгтэй болсон хүн тэр нийгэмшүүл ажиллагаанд хамрагдсанаар болцсон таслан зогсоогдсон тийм юм хэр байд юм. Ер нь одоо 20 жил болж байна манайх яг хэрэглэгчтэй ажиллаж байсан. Энэ хугацаанд бол судсаар тарьж хэрэгэлдэг одоо 18 хүн хорц зуршлаа орхисон. Энэ дээр бид нар зан үйлийг өөрчлөх сургалтууд, дэмжих бүлгийн үйл ажиллагаанууд, сайн дурын зөвлөгөө шинжилгээ гэдэг ийм үйл ажиллагаанууд явагдчихсан. За тэгтэл одоо яаж яах гэхээр нөгөө хэрэглэгч нар маань бас одоо нөгөө татаж хэрэгэлдэг хүүхдүүдтэй ажиллаад бас 35 хүүхдийг одоо хорц зуршлаас нь ангижруулж чадсан. Мөс хэрэгэлдэг бас 3 хүнийг бол бас хорц зуршлыг орхиулсан байгаа. Тэгээ эндээс нэг бас 3 гэр бүл төрлөө яад гэхээр хэрэглэгчийг ерөөсө хүлээж авдаг газар байдаггүй. Гэр бүл нь бүр ингээ сүүлдээ бүр цөхрөөд хайдаг. Тэгээ годмонд гардаг. Тэгэнгүүт одоо хандах газар байхгүй манайд өөрсдөө ирж байгаа. Тэгээ ингээ урт хугацаагаар нөгөө зан үйлийг өөрчлөх сургалтын явцад гэр бүл болцгоодог тий. За ингээ гэр бүл болохоор ямар одоо асуудал тулгарч яана гэхээр нөгөө одоо хүүхдтэй болно тийм ээ. За энэ хүүхдээ одоо яах вэ? Төрүүлэх үү? Болох уу? Ирүүл гарах уу? Гарахгүй юу? Ирүүл гарах уу? Гарахгүй юу гэдэг ийм том асуудал гарч иж байгаа. Тэгэхээр чинь бид нар энэнд бол хариулж чадахгүй шүү дээ. Тэгвэл эмнэлэгт очоо. Эхөт харуулаа. Хүүхд чи ямар дурх юм бэ? Гэтэл 2 гэр бүлийн маань 1 гэр бүлийн хүүхд нь бол ирүүл сайн одоо хүүхд нь сайн сурж байна. Нэг гэр бүлийн хүүхд нь гарахтаа гарсан цагаас эхлээд одоо нөгөө тархины одоо юутай гарсан эмгэгтэй гараад тэгээ одоо бүр бүтэн жил уйлж байгаа л тэгээ дээж аав нээлж сахиж байгаа ингээд өнгөрцөн байхгүй юу. Тэгэхээр ер нь бол энэ нөхөрчүүд аймаар нөлөөлдөг. Энийг одоо ингээд таслан зогсоохгүй яваад байх юм бол Монгол үндэстэн устна гэсэн үг шүү дээ. Яагаад гэвэл хэрэглэгчийн хүүхд хөгжлийн бэрхшээлтэй төрнө. Эсвэл одоо 2010 онд шүү дээ Монголд нэг хүүхд төрсөн. Тэр болохоор нөгөө юу гидсэн нуруунд дээр ийл гарчихсан. Ингээ гидсэн ямар ч арьсгүй. Тэгээ энэ хүүхд нэгдүгээр төрхөөс эхний алхас дэрж байгаа. Би нэг кейс ярьж ш тийм. За ингэхээр манай яг өөрийн одоо байгуулгын эмчтэр таарсан.
Тэгээд нөгөө тэр хүүхдийн тохиолдол дээр бол одоо нөгөө унтуулах, нойрсуулах нөгөө мансууруулах бодисыг хэрэгжилж хагаад хүүхдэд апресс хийсэн. За ингээд няраад апресс хийгээд нөгөө бүх арьсыг татаад гидсийг арьстай болгоод эргээгээд нөгөө нэгдүгээр төрөхөд хөргөж өгч байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ маань бас нэг одоо юу гэдгийг те хөгжлийн бэрхшээлтэй төрж байгаа нэг кейс шүү дээ. Ерөнхийдөө яг амьдрах чадваргүй хүүхэд бас гарах магадлал өндөртэй байна л гэж хэлж байгаа юм тий. Их чимээ юмчээ тэгэхээр танах бол мэдээж яг дондох эмгэгтэй олон жил магадгүй энэ эмгээгээр бас өвчлсөн юм хүмүүст үйлчлэгээ үзүүлж байгаа. Одоо яг эмчилгээний үр дүн одоо лавсрангуй хэлж байгаа шиг бас хожимдоо гарах үр дагавар бол нилээдгүй байгаа. Яг эмчилгээний үр дүн ер нь ямар байна? Манай эмчилгээний стандарт мэдээж олон улсын стандартыг дагсан л юм байдаг бах. Гээд зүгээр Монгол хүний бас бие биелэлийг хүлээж авах чадвар эдгээр нь бас өөр байх эдгээр тал байдаг уу? За манай сэтгцээр хөлмөндийн үндэсний төвд маань ерөнхийдөө хэрэглэгч одоо анх удаа хэрэгжилж үзээд ирж байгаа тохиолдол ч юм уу эсвэл давтан эмчилгээнд хандж байгаа хүмүүс бол эртгэлтэй. Тэгээд энэ сэтгцийн төвд мансууруулах бодис гэдэг маань ерөнхийдөө одоо гол гэмтээд эрхтэн маань бай эрхтэн бол тарих шүү дээ. Тэгэхээр бидний одоо адгуус амьтдаас ялгардаг гол онцлог эрхтэн маань тарих байждаг. Тархийг гэмтээж байгаа учраас бүхэл одоо тэр бусад эрхтний одоо дандаа амин чухал эрхтнүүдийн төвүүд тийм ээ одоо энэ бэлгийн булчирхай төвүүд гэдэг юм уу энэ бүхэнд гэмтлүүд өгж байгаа. Тэгэхээр алстаа нөгөө хэрэглээ болгоноор энэ маань даймжирч яваад байдаг учраас эмчилгээний үр дүн бол хэцүү л дээ. Ягаад гэвэл ихэнх хэрэглэгчд маань анх удаа хэрэгэлсэн үедээ ирж байгаа тохиолдол ховор нэлээд гүнзгийрцэн байна. Ар гэрийнхнаасаа ихэндээ бол нууц байдаг учраас ар гэрийнхэн ээж аав хэр урагтай мдээгүй иждэг нэлээд 2-3 жил хэрэгэлсэн нэлээд гүнзгий шат руугаа орцсон хойноо тийм ээ зан авиртан тодорхой хэмжээний өөрчлөлтүүд гараад ирсэн мэдгэдэггүйц тэр хүнд маань сэтгцийн хувьд өөрчлөлт гараад ирсэн тохиолдолд мэдээд ирж байгаа. Энийг дагалдаад тэр хүнд маань одоо нөгөө хэвийн амьдралаар амьдрах асуудал маань их хэцүү байдалтай болж ирдэг. Тэр үтэл одоо манад эмчилгээнд хандчаад эргээд нэг хэд хэд удаа эмчилгээнд хандаал эргэж гарах тоолонд нэг тодорхой нэг хэсэг хугацаанд үр дүнтэй байдаг 10 хоног сарч гэдэг юм уу тийм ээ нэг 7 хоног ч юм уу үр дүнтэй байх тохиолдлууд байдаг л да. Тэгээд тэр хүмүүс маань яадгүй гэхээр эргээд хэвийн амьдрал руу амьдрыг гэхээр амьдрч чадахгүй. Ягаад гэвэл амьдралын хэмнэл маань өөрчлөгдчихдөг. Бас их олон зүйлүүдэд алддаг. Сурах, ажиллах, гэрүүл байх, гэрүүлийн гишүүн, биеиндээ хайр хэрэглээ үзүүлсэн тийм ээ хайр халамжийг авсан гэдэг юм уу. Энэ нөгөө хамаг хэрэгцээнүүд, хамаг боломжуудаа ингээд баг багаар алдаал байдаг учраас тэр алдалт маань хэдий ч нэг олон талын зүйлээ алдсан байна. Тэр хүнд эмчилгээний үр дүн бол үнэндээ хэцүү байдаг. Нэлээд удаан хугацааны зан үйлийн өөрчлөлт хийх хэрэгтэй байдаг учраас эмчилгээ бол эргэж буцаад дахилт бол ихтэй. Ерөнхийдөө ингээд зөвсөрөг залуучуудын дунд энэ хэрэглээ байгаа юу гэд нийт одоо мастон байна уу гэж цагдаа байгууллага шинжилттэй ажлыг зохион байгуулад үзэж байна л да. Онгор сарны 2 удаагийн шинжилгээтэй зохион байгуулсан. Зохион байгуулалтад ихэвчлэн одоо шинийн зэнгээ, баар зэнгээний газрууд мөн энэ мөрөөдө тоглоом мөн манай эцэг эхчүүдийн бас байнга асуулт тавиад байдаг. Энэ PC тоглоомын газар цагдаа байгууллагаас энэ шалгалт тавиач. Энд чинь бас хүүхдүүд олноороо цуглараад идэв юм аа гэх. Дээрх энэ газруудад бол цагдаа байгууллагаас нийт 2 удаа шалгалт хийсэн. За энэ хүрээнд бол нийт сая хамгийн сүүлд хийсэн шалгалтаар 40 хүнд одоо мансууруулах энэ сэтгцэн нөлөөс хэрэгсэн хэсэг талаарх шээснэс шинжилгээ дээж авч үзэхэд бол 6 хүн хэрэгсэн баг жишээтэй. Өмнөх шалгалтын хүрээнд нийт 450 хүнд шээсний тест тавьж үзсэн. Үүнээс 67 нь хэрэгэлсэн байна. Тэгэхээр одоо тухайн мансууруулах бодисонд залуус маань тийм ээ хэдийн хугацаанд ямар бодис хэрэгжилж байгаасаа шалтгаалаад тухайн хүний сэтгцэд нь нөлөөлөх юмнууд бол харилцангуй өөр байдаг. Одоо цагдаагийн байгууллага зорилттой бүлэгт нь хийх нь илүү үр дүнтэй үйл зүгээр гэсэн хандлага үзүүлж байна. Тэгвэл одоо давны даргын гаргаж байгаа саналтай та санал нийлэх үү, нийлэхгүй? За энэ мансууруулах юм одоо сэтгц нөлөөт бодисын одоо энэ хэрэглээ гэдэг бол ерөөсөө улс үндэстэн дамжсан тийм ээ. Нийт одоо глобалчлагдсан юм асуудал болоод байна. Тэгээ манай 2 хөрш бол одоо өндөр хэрэглээтэй орнууд байна. Тэгээ энэ улсуудын дунд орж байгаараа манад бол одоо эрсдэл жилээс жилд нэмэгдэж байгаа нь бол харагдаж байна. Өнгөрсөн жил бол яг мансууруулах бодис хэрэглэгчдийн дунд хэдэ доох тийм ээ. ВЦ вирусын тархалтын одоо ямар байна гэдэг судалгааг бол хийгээд одоо хариу нь бол арихандаа
одоо тодорхой ил болоог байгаа. За ийм судалгаануудыг хийж гин. За тэгээд одоо байгууллага хамт олонд чиглэсэн сургалт одоо сурчлагыг бол явуулдаг. За тэг хамгийн гол нь бол ерөөсөө нотлогоо гаргах тийм ээ. Бодлого тодорхойлогч шийдвэр гаргагч нарт одоо бид нар судалгааг бодиттой судалгааг бол одоо гаргах ийм үүрэгтэй байгууллага тийм. Өрсөн сэргийлэх ажил гэдэг маань өөрөө тухайн хэрэглэгчд гэдэг юм уу? Одоо тохион мансуурлах хуудсыг хэрэгж болцсошгүй этгээдүүдтэй чиглэсэн арга хэмжээ. Хор оёлыг таниулах, түүнийг сурталчлах талаар бол нийт маст бол энэ бодлого явах нь зүйтэй. Гэхдээ одоо нөгөөт бид нар маань өөрөө өрсөн сэргийлэх ажил явуулах чинь гээд эргээд сурталчих вэ, тийм ээ? Эргээд нөгөөх огт мэдээлэлгүй гэдэг юм уу буруу явуулснаас болоод эргээд сурталчих юм стриг бий болоод байдаг. Тэгэхээр цагдаагийн байгууллагаас эвд мэдээллийн байгууллагуудтайгаа хамтраад ажиллахдаа ихэвчлэн ерөнхийдөө энэ хор оёлыг таниулах чиглэлийн сургалтыг мэдээллийг олон нийтэд хүргэжээ гэдэг энэ өөрөө үндэсний аюулгүйдийн зөвлөлөөс бас зөвлөмж болгоод цагдаагийн байгууллага болон хууль хүчний байгууллагууд хэвлэл мэдээллийн байгууллагад зөвлөмж гаргаад хүргэлцсэн байдаг. Нэг үе бол нөгөө тээвэрлэгч, дамжуулагч орон гэж хэллэгддэг байсан, томьёологддог байсан. Одоо бол хэрэглэгч орон болчлоо гэж яриад байгаа ш нь Монгол улс гэж. Тэгэхээр яг хэрэглэгч гэдгийг бол мэдээж энэ тоо үзүүлэлтээс ус харах юм бол ингээд жилээс жилд бол хэрэглэдэг хүмүүсийн тоо нэмэгдэж байгаа, донтогч жимчлүүлэгчдийн тоо нэмэгдэж байгаас бол харж болох бах. Тэгэхээр ерөнхийдөө бусад улс орны туршлагыг аваад хэрэглэх юм бол тий лавгсрамгаа одоо яаж энийг багасгах юм? Хэрэглэгч гэдгээс болохын тулд бид юу хийх ёстой юм гэдэг дээр та бүхэн саналаа хэлээч. За ер нь нэгдсэн үндэсний байгууллагын урьдчилан сэргийлэх ажлын стандарт гэж байгаа. За энэ стандартыг орчуулаад цагдаагийн ерөнхий газрын болор эрдэнэгээ залуу орчуулсан. Би редакторлаад ингээд гаргацсан ном байна. Энэ стандартыг бас барих ёстой. Хүүхдтэйгээ эцэг эхчүүд, багш нар одоо сурагчтайгаа ингээд гурвалсан одоо хамтын ажиллагаа их чухал. Яа гэхээр хүүхдүүдэд сургалт орлоо. Гэтэл эцэг эхчүүд нь тэрийг ойлгохгүй, мэддэггүй. Одоо амьдрал дээр яаж юм гэхээр бага ангийн хүүхдүүдийг болохоор сургуульд нь хөргөж өчөөл. Сургуулаас нь аваад айгүй их анхаарал тавьдаг. Гэтэл дунд ангид ороод юм уу ахлах ангид орохоор одоо насанд хүрсэн ч гэдэг юм уу яагаад тэгдээ эцэг эхчүүд бүр орхичдаг. Орхигдуулаад тэг хүүхдтэйгээ ойр дотн ажиллахгүй байна. Тэгээд одоо яг өөр дөр нь тулаад ирэхээр ээж аав нар хүүхдээ дагуулад манайд хүрээд ирдэг. Хамгийн анхны одоо Монголын судалгааг одоо хийжсэн. Тэгэхэд бид нар 1000 хүүхдүүдийн дотор хийж байхад 45 хэрэглэгч хүүхдтэй байсан. Өнөөдөр яасан бэ гэхвэл нийт хэрэглэгчдийн маань тоо манайд бүртгэлтэй 966 хүн одоо бүртгэлтэй. Дандаа насан турсан уу? Гүү. Өсвөр үеийнхэн. Өсвөр үеийн. Тэгэхээр энэ маань бол бага биш тоо шүү дээ. 966 хүн бүртгэлтэй. Энэ судалгаагаар илэрчээд шүү дээ. Илрээгүй цаана зөндөө байгаа байхгүй юу? За өнгөрсөн онд бид нар цагдаагийн ерөнхий газар сурагчдын холбоо манай байгууллага хамтраад 1067 хүүхдэд судалгаа хийсэн. Тэгэхэд энэ дээр 201 хүүхд хэрэглэгч гээд илрээд гараад ирж байгаа байхгүй юу? Тэр маань энэ өмнөх одоо судалгаануудаас нэлээд өндөр тоо харагдаж байгаа. Тэгээд боловсролын яамтай ярилцаад бид нар бас нэг 4 цаг хорт зуршил гэсэн хичээл 4 цагаар орохоор болсон. Эрүүл мэндийн хичээл ордоггүй байсан бол одоо ордог болсон. Тэгэхээр бас нэлээд амжилтууд гарч байна. Тэгэхээр одоо бид нар яах ёстой? Сурагч багш нараа бэлтгэх ёстой. Эрүүл мэндийн хичээл заадаг багш нарыг сургагч багшаар бэлтэнэ. Хүүхдтэй бид нар ийм одоо чиглэлээр хор хөнөөлийг ойлгуулнаа. Одоо яг заадаг мэрэгсэн багш байна уу? За тайлбар гэж бодож байна. Монгол улс ерөнхийдөө 2 жилийн өмнөөс МҮОНРТ-ийн харт амих гэмт хэрэгтэй тэмцэх албанаас одоо гаргасан Коломбо хөтөлбөр гэдэгт бол нэгдэж орсон байгаа. Энэ хөтөлбөр нь ямар учиртай юм гэхээр ерөнхийдөө нөгөө мансууруулах байдлын хэрэглэгчдийн одоо мансуурлын эмчилгээ өрзөн сэргийлэлтийн чиглэлээр тусламж үзүүлэх ямар чиглэлээр одоо ямар шугамар сургалтаа явуулах уу, ямар шугамар эмчилгээ зөвлөгөөгөө явуулах уу гэсэн одоо нотлохонд суурилсан тийм хөтөлбөр бол хэрэгжиж эхэлсэн. Энэ хөтөлбөр маань анх бол 1950 онд гарсан юм байлээ. Тэгээд жилээс жил ирэх тусам дандаа нотлохоо маань шинжлэгдэж, баталгаажигдж явдаг. Тийм учраас нэгдсэн журмаар одоо бүх одоо манай Монгол улс маань 49 дэх орн болж 2 жилийн өмнө нэгдсэн байгаа. Тэгээд энэ ажлынхаа хүрээнд ерөнхийдөө нөгөө хууль зүйн дотоод хэргийн яам, гэмт хэрэгээс өрзөн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл, эрүүл мэндийн яам, сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвд нар маань хамтраад одоо энэ Коломбо хөтөлбөрөөр мэрэгчлэтнүүд одоо үндэсний сурагч багш нараа бэлдэж байгаа.
одоо манай төвөөс гэхэд бол 12 эмч оролцож байгаа. Цагдаагийн ерөнхий газрын харт тамхитай тэмцэх газраас бол мэрэгчлэлтэнгүүд оролцож байгаа. Бас шүүх шинжилгээний үндэсний хөрөлнгөөс тэгээд хууль сахиулах их сургуулиас нэг багш гэдэг юм. Мөн нийгмийн ажилтан сургуулийн ерөнхий боловсролын сургуулийн. Гэхдээ энэ удаад бол ерөөсөө 2 нийгмийн ажилтан бол оролцсон. Нэг нь 28 дугаар сургуулийн нийгмийн ажилтан, нэг нь болохоор 47 дугаар сургуулийн сургалтын менежер гэдэг хүмүүс оролцсон байгаа. Тэгэхээр энэ хүмүүс маань одоо нэгдсэн нэг ойлголттой болж иж тийм ээ. Энэ одоо хэрэглэгч хүнтэй яаж харьцах уу, яаж эмчлэх үү гэдэг. Одоо бол манад бол 18 оноос өнөөдөр саяны одоо 4 сарыг дуустал бол үндсэн эмчилгээний тэр хөтөлбөрийнх нь суур сургалт 8 курс сургалт нь бол хэрэгжээд бид нар бол сурсан байгаа. Тэгээд энэ чиглэлээр цаашдаа бол одоо эмчилгээний агсан шатны 22 курс сургалт тийм ээ мэдлэг олгох боловсрол олгох. Дээрээс нь урчин сэргээлтийн маш олон тийм суур сургалтууд бол байгаа. Тэгэхээр манай Монгол улс бол явандаа энэ чиглэлээр бол юм аавна хэрэгжүүлнэ гэсэн бодолтой бол явж байгаа. Тэгэхээр үндэсний сургагч багш нар маань одоо сая бэлтгэгдээд 9 сард одоо шалгалтаа өгч олон улсын сургагч багш нар гэсэн болно. Тэгээд 25 хүн саяны одоо дурдсан байгууллагуудаас 25 хүн бэлтгэгдэж байгаа. Тэгээд энэ сургагч багш нар маань эх оноос эхлээд 20 оноос эхлээд одоо чиглэлтэй сургалтуудаа бол явуулаад үндэсний сургагч багш нараа цаашдаа бэлтгэхээр байгаа. Тэгээд яг ерөнхийдөө эрүүл мэндийн байгууллагаас бол зорилттой бүлгээс гадна нийт одоо хүмүүсийн дунд сэтгэл зүйн эрүүл мэнд тийм ээ сэтгцийн эрүүл мэнд гэж үе стрессийг яаж тайлж сурах уу, стрессцэн үедээ яаж гаргаж сурах уу, тэрийг яаж гаргах уу гэд гаргаж сурахгүй бол хүн эрсдэлд их хүртэнэ. Тийм учраас нийт маастай хандсан сургалт маань сэтгцийн эрүүл мэндийн байдлаас стресс зөв тайлж сурах, архигүйгээр мансуурлахгүйгээр бие яаж авч сурах уу, яаж үгүй гэж ярьж хэлж сурах уу тийм ээ. Залуучуудад гол нь үгүй гэж хэлж сурах маань өөрийгөө маш том эрсдлээс найдвартай хамгаалж чадна л гэдгийг л ойлгуулах. Энэ маш одоо энэ мэдээллийг л өгөх чухал. Зөвхөн дараа Галийн байгууллага өөрөө техник технологийн өндөр чадвар шийдэлтэй болсон хүчний одоо чадварчсан байдал эдгээр нь ер нь хэр хангагдсан гэж үздэг вэ? Яг одоогоор бол хэлийн гол өндөр эрсдэлтэй бомбууд. За тухайлбал одоо замун үдийн бомб гэдэг юм уу. За Чингис хаан олон улсын суудалтай олон улсын бомбуудад яг орчин үеийн жишгт нийцсэн одоо эрдэнэтийн аппарат, ачаа дэш шалгах эрдэнэтийн аппарат, за мөн түншлэг хүний бие шалгах эрдэнэтийн аппарат. За яг энэ харт тамхи илрүүлэх чиглэлээр сургагдсан ийм үнэч нохой зэрэг одоо техник төхөөрөмжийг ашиглаж байгаа. За 2017 онд засгийн газрын 77 дугаар тогтоолоор батлагдсан үндэсний хөтөлбөр гарснаас хойш гайлын ерөнхий газрын хэмжээнд яг энэ харт тамхитай тэмцэх за энэ хууль бус сэргээлтээс одоо урьдчилан сэргийлэх, дасан зогсоох чиг үүрэг бүхий за төрөлсөн алба байгуулад харьяа бүх одоо 18 газар хороод одоо яг энэ чиглэлээр тодорхой сургалтанд хамрагдсан байц агч нарыг ажилуулж байгаа. За цаашдаа бол энэ ялангуяа энэ харт тамхи босгох хууль бусаар нэвтэрж байгаа өндөр эрсдэлтэй бомбуудад энэ 2019-оос 20 оны төсвийн санхүүжилтанд нэг 3.5 орчим тэрбум төгрөгийн өртөг бүхий одоо илрүүлэх орчин үеийн жишгт нийцсэн одоо шуурхай шинжилгээний багц төхөөрөмжүүдийг одоо суурлуулахаар төлөвлөн ажиллаж байгаа. Холбогдох одоо бэлтгэл тусгагдсан. Одоо холбогдох одоо хэрэгжүүлэх за худалдаа авалтын бэлтгэл ажиллагаа хангагдаж байгаа. Тэгэхээр энэ одоо бүх одоо нөхцөл техникийн болон одоо энэ хүний хүчин зүйл маань бүрдээд ирэхээр энэ харт тамхитай холбоотой гэмтрийн бас илрүүлэлт өшөө илүү өндөр түвшинд очих байх гэсэн ийм одоо төр зураг харагдаж байгаа. Мэргэших шаардлага, чадварчих шаардлага танай цагдаагийн байгууллагаас тавигдж байгаа баг. Тавигдж байгаа. Цагдаагийн байгууллагаас бол яг энэ төрлийн гэмт хэрэгтэй мэдээж улс үндэстэн дамнан зохион байгуулалтаа үлдээдэг гэдэг утгаараа гадаад харилцаа маш чухал. Бид нэр гадаад харилцаа ижилчиг үүргийн байгууллагуудтайгаа бас мэдээллийг шуурхай солилцдог. Нэгт. Хоёрт тухайн өндөр хөгжилтэй оронд алба багштай сургах мэргэшүүлэлт чиглэлээр тасралтгүй бодлого явуулж ажиллаж байгаа. Мөн нөгөөтэйгөр түрүүнд гайлын байгууллагаас ярьж чинь цагдаагийн байгууллагад бас харт тамхины мансуурлах хуудсыг илрүүлэхтэй холбоотой багш тоног төхөөрөмжийг бол нэлээд үсэн хангаж өгсөн. Одоо ямар ч байсан цагдаагийн байгууллага аль ч аймагт с ิจ гтэй бодис илэрлээ гэхэд нэн даруй богино хугацаанд ямар төрлийн мансуурлах хуудсыг 2000 төрлийн мансуурлах хуудснаас шинжилээд аль төрөл нь байх юм бэ
түүнийг өрчсөн байдлаар дүгнэлт гаргаад ингээд явчих юм бүрэн болцоотой. Тухайн аймагтай юу? Аймагтай. Тэ одоо ямар нэгэн байдлаар шүүгшинжилгээний хүрээлэн гэдэг юм уу, хот руу явуулаад гэдэг юм цаг хугацаа авах юм байх юм байхгүй. Тухайн багжийг ажилуулах аль багчийн сурган дадлагжуулаад ингээд явцсан юмуд байгаа. Яг энэ хард тамхитай тэмцэх газар дээр бол наривчсан тийм ээ. Тухайн одоо хүний бие дүүцэх, ачаа тээшин дүүцэх, тухайн бодисонт шиг шинжилгээний талаарх багш танууд хөрөмжүүд бүрэн хангагдсан. Ер нь бол одоо хэрэгэлсэн хүн өөрөө насан туршдаа зовж идэг. Тэгэл өнгөрсөн оны 4 сарын 10-нд манай бас анхны хэрэглэгч нас орлаа л да. Тэр хүн яаж исэн гэхээр эхлээд өрөөсөн хөлн хатан гашаад одоо хүчилд орсон. Тэгээд сувг таягтай хичээл сургалтандаа ирдэг байсан. Дараа нь ингээд 2 хөл нөхцсөн. Тэгээд бүр таягтай явж чадхаа байгаад хэвтэрт орсон. Тэгэхээр яг нас ордог өдөр чихрэн харж байгаа байхгүй юу. Тэгээ энэ ямар кейс юм гэхээр ерөөсөө л хэрэглэгч хүн бол одоо бүх эргэтэй систем нь өвчтдөг юм байна тий. Тэгээ энэ хүн насаараа л өөрөө зовдөг. Тийм болохоор насаараа зовж байхаар одоо нэг удаа зөв шийдвэр гаргаад эн чи ийм аймаар хэрэглээ юм байна шүү дээ тийм ээ. Эхлээд би сэтгцээ хөнөөд юм байна. Эрүүл мэнд дээрээ хохирт юм байна. Тэгээд нөхөн үржихгүй маань одоо бас ийм нөлөөлөлд ороод үр хөвгт маань хөгжлийн бэрхшээлтэд дүрмж гэдэг юм уу те. Тэгээд эдийн засгаараа хохирно. Яадаг гэхээр харт тамхи үнэтэй юмыг олж авахд мөнгө хэрэгтэй. Мөнгө хэрэгтэй учраас хичнээн баян байсан ч тэр айл ядуурдаг. Тэгээ өнөөдөр ч гэсэн өглөө над руу нэг ээж уцтаж байна. Яах вэ манай хүүхд одоо үргэлж л мөнгө нэгж байна. Тэгээ мөнгө нөхгүй байвал яаж вэ? Дарамталж байна гэж. Тэгэхээр энэ чинь юу харуулж байгаа нэхээр нөө эдийн засгийн хямрал гэдэг юм болно. За дараа нь энэ дэр нийгэмд аягүй хор хөнөөл тарина. Ийм учраас энийг л одоо зөв шийдвэр гаргаасаа ингээд хүн санал болгох юм бол үгүй би хэрэглэхгүй гэдэг л тийм чадвар суулгах. Энэ ажил дээр л одоо их хэн хэнгүүл одоо зүтгэх ийм асуудал болж байгаа юм. Тэд нар эцэг эхчүүдийн юу бол үнэхээр тутмаг мэдээлэл мэдлэг байхгүй. Тэгэл хэрэгэлцэн хойно сандраад өгөөд идэг те. Иймнээс л одоо бас ангиж ярах энэ тал дээр эцэг эхчүүд их анхаарах цаг бол болцсон юм байна. Төрийн бус байгууллага төрийн ачаас таталцаад нэг ийм ажлыг нэлээд өргөн хүрээнд зорилттой бүлгүүдэд ингээ хувааж аваад хиймээр юм шиг санагдаад байдаг. Тэгээд яг энэ чиглэл рүү орж ажилладаг байгууллага нь ховор байгаад байна уу? Яг тийм санхүүжилтгүй учраас тэр байгууллагууд ч ажиллаж чадахгүй шүү дээ. Манайх л гэхэд одоо сүүлийн 2 жил санхүүжилтгүй. Тэгэхээр чи нөгөө санхүүжилтгүй манайх одоо хүн хүлээж авахгүй гэхэд бас хэлж болохгүй. Яадаг гэхээр шүнж өдөрчгөл уцаар ярьждаг. Одоо ингээд миний хүүхд ингээд та нэг сэтгэл зүйн зөвлөгөө өгөөч гэдэг юм уу те. Манайх одоо санхүүжилтгүй урдаас нь хэлж чадахгүй. Тэгэл одоо тэрэнд чинь зохиосны сэтгэл зүйн зөвлөгөөг нөгөө ээж аавын тайвшруулад тэгээ ямар ч байсан би нөгөө ээж нь бол би өхмөр байна тэр гэд ярьдаг байхгүй юу. Тэгэхээр ямар ч байсан тэр хүн өхөхээргүй болоод хүүхдтэй ажиллахаар болоод гарч байгаа байхгүй юу. Тэгэхээр ийм бас байгууллага бол хэрэгтэй л юм байна. Тэгэхээр манайх бол одоо нэлээ мэрэгсэн 20 жил ажилласан ийм одоо туршлагатай байгууллага. Тэгэхээр хүн болгон тийм ажлыг бол хийж чадахгүй. Яагаад гэвэл хэрэглэгч өөрөө айгүй эрсдэлтэй. Бид нар хэрэглэгчтэй одоо алуулахыг үгүйсэхгүй шүү дээ тий. Тийм учраас энэ одоо байгууллагыг өшөө одоо чадварчуулах тий одоо нийгэмшүүлэх төвийг энэ тэмдгүү байгуулах ийм бас ажил бол шаардлагатай л байна. Нөгөө нийгэмд учруулах хор нөлөө гэж лавгсрангуй яриад байна шүү дээ тийм үү нөлөөлийн хор нөлөө их хурдан давалгаалаад явчихвал цөөхөн хүн амтай манай улсд бол бас аюул бол хажуудал байж байгаа гэж ойлгохоор байна. За яг би зөв өнөөдөр одоо энд оролцож байгаа үед яг хамтын ажиллагаууд өнөөдөр бас тийм сайн биш байна тийм ээ одоо тэнд нэг төрлийн бус байгууллага ажиллаж байна. Манай одоо СМ-үдэхэд яг өвчлсөн тийм ээ зорилт төлөвлөгтэйгээ ажиллаж байна. За ингээд өөрийнхөө л одоо юу хийгээд яваад байгаа болохоос шиг хамтарсан шийдэл түрээд яаж одоо яг энэ жил ойрын 5 жилд одоо цогц юм одоо бодлого гэх юм уу төлөвлөгөөг бид нэр хэрэгжүүлэх вэ гэдэг тал дээр бас яг одоо сууж ярьсан уу тийм ээ хэрэгжүүлж үндэсний хөтөлбөргээ байгаа хэдий ч бид нар яг өөрсдийнхөө хийх ёстой ажлыг л аваад орхичдаг тийм яг хамтын одоо ажиллагааг сайжруулад нэгдсэн шийдэл түрээд түрүүн ярьсан одоо бусад одоо орны туршлагаас суралцаад хүмүүсээ яг мэрэгшүүлээд за одоо манай эрүүл мэндийг дэмжих сан гэж байдаг шүү дээ. Яг одоо арх тамхины онцгой албан татвараас санхүүждэг. Тэгээ энэ байгууллагууд бид нар одоо 2 жилийн туршид Мансуурлаас сэргийлэх сургууль сурчлааг яаж хийх вэ гэдээ одоо ингээд
төсөл бичээд өгдөг боловч тэр маань яг үргээд шалгардаггүй. Өөр одоо яг өвчлөлттэй холбоотой юмдыг л асуудлыг аваад идэг болохоос ш яг энэ нийгмийн бас нэг тулгамдсан асуудлуудыг бол бас одоо яам манган газар шиг юм уу ерөнхийдөө бодлого тодорхойлох шийдвэр гаргах төвчний хүмүүст бас тий ойлгомжтой байдлаар ойлгуулж тэрэнд одоо бид нар анхаарал тавьж нэгдсэн цогц байдлаар шийдэх бас шаардлагатай байдгаа гэж би өөрийн зүгээс харж байна. Ер нь одоо өнгөрсөн хугацаанд энэ салбарт гэдэг юм уу энэ нийгэмшүүлэх гэдэг юм уу тэр хандлагыг өөрчлөх нийгэмд одоо өршин сэргэлт үйл ажиллагаа явуулах чигсэн юм хийхэд тавьсан мөнгө нь ер нь та хэлж чадах 18 онд хичнээн дөр зарцуулсан юм чинь 18 онд ерөөсөө байгаагүй уучлаарай. Энэ жил одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бид нар Мансууралтай тэмцэх олон улсын өдрийг тэмдэглэл одоо санхүүжилтийг авлаа. За яг нэг глобал сангаас нэг судалгаа хийхээр яг юу авсан. Тэрнээс яг одоо эрчимтэй бас массад хүрэх тийм хэмжээний санхүүжилт бол өнөөдөр хараахан бас шийдэгдээгүй хүрээгүй байгаа. За товчхон ерөнхийдөө нөгөө хамтын ажиллагаа маань жилээс жил ирэх тусамд мэдээж хуучнаа бодвол сайжирч байгаа шүү дээ. Одоо яг энэ Коломбо хөтөлбөр хэрэгжүүлсэний үр дүнд бид нар хууль зүйн яам гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлтөйгөө хамтраад тийм ээ энэ хөтөлбөр хэрэгжүүлж байна. Энийхээ үндсэн дээр бас яг нөгөө нийтэд одоо сэтгэл зүйн зөвлөгөө өгөх 24 цагийн утас ажиллаад эхэлсэн. Одоо энэ оны 3 сарын 22-наас эхлээд 1800-2000 гэсэн утас сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төв дээр ажиллаж байгаа. Энэ маань болохоор хууль зүйн яам, хууль зүйн дотоод хэргийн яам, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн одоо санхүүжилтээр манай төвд маань 2 одоо өрөөг бүр тохижуулж өгөөд техник технологиор нь хангаж өгөөд тийм ээ одоо яг сэтгцэн эмч 24 цагаар зөвлөгөө өгдөг байхгүй юу. Тэгэхээр энэ маань яг уу гэхээр давуу тал маань бас тэр болгон хүмүүс манай төв рүү хандаад идэггүй. Тэр болгон одоо нэг газар очие гэхээр тэр болгон одоо бас нөгөө нууцлал байдаг, эн чинь хууль бус байдаг гэдэг утгаараа очичвол одоо ямар нэгэн байдлаар илэрчих болов, баригдчих болов гэдэг асуудлууд байдаг учраас тэр болгон ирээд байх боломжгүй хүмүүст сэтгэл зүйн тулгамдсан асуудлууд энэ бүхнийг зөвлөгөө авах юм утас бол нэгдсэн байгаа. Тэрнээс гадна бас манай төв одоо эмчнэр маань тэр болгоо одоо бас гадуур явбал сурчлагаа илрүүлгээ хийгээд чадахгүй шүү дээ. Тийм учраас тэр болгон манад бас хандаж ирдэггүй. Одоо ялангуяа залуучууд илүү хэрэгжилж л да. Одоо сүүлийн үед энэ мансууруулах бодисоос гадна нөгөө цахим донтолтууд их байна. Компьютерийн мөрөдөө тонгууд их байна. Тэгэхээр энэний улмаас ирж байгаа залуучууд бол хэр барагтаа манад одоо бүртгэлд ороод зөвлөгөө авахыг хүсэхгүй байна. Тийм тохиолдолд манай төвөөс ямар арга хэмжээ авсан гэхээр одоо нөгөө спортын төв ордны ард барилдаг гэрүүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар гэж байгаа. Тэнд маань 10-аас 16 цагийн хооронд сэтгцэн эмч үн төлбөргүй зөвлөгөө өгдөг болсон байгаа. Тэгэхээр тэнд заавал нэр хаягийг ингээд бүртгээд байна гэхгүйгээр өөрөө сэтгэл зүйн хувьд зөвлөгөө авъя тийм ээ очие гэсэн юу бол нээлттэй болсон байгаа. Тэгэхээр энэ бүхэн маань бидний одоо хамтын ажиллагааны үр дүнд л бас тодорхой хэмжээгээр үр дүнтэй агцтай явж байгаа. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийнхөө нийгмийн хэлэлцүүлэг нэвтрүүлгээрээ бид Мансууралтай тэмцэх дэлхийн өдөрт зориулсан үзэгчтэй бас мэдээлэл хүргэлээ. Мэдээж салбарын хүмүүс тухайн салбартаа хамтын ажиллагаа ямар чухал болохыг бол хэлж байна. Тэгээд цаашдаа бол Хар тамхи Мансуурал хотс сэтгцэд нөлөөт бодисын эргэлтэд хяналт тавих тухай хууль гэж байгаа үндэсний хөтөлбөртэй болсон 21 он хүртэл. Тэгэхээр энэ хүрээндээ бол хамтын ажиллагаа сайжруулж иргэд олон нийт аав ээж ахын дүүс ч гэсэн хажуудаа байгаа үр хүүхдээ томчуулаа залуучуудаа энэ одоо зүйл рүү орчих вэ, донтчих вэ гэдэгт бас үргэлж хамтдаа хяналттай байгаараа иргэн та өөрийгөө ч гэсэн энэ аюулаас хол байлгах боломж нь танд л бас байгаа гэдгийг нэвтрүүлгийн төгсгөлд хэлье. Ингээд манай өнөөдрийн нэвтрүүлэгт хэлэлцүүлэгт оролцсон зочдтой талархснаа илэрхийлье. Дараагийн нийгмийн хэлэлцүүлгээр уулзъя. Баяртай үзэгчдээ.